Энэ удаа combo бичлэг part 1 явж байна. За, тэгээд нэг ийм combo байна. Тэгээд та бүхэнд харуулаар нь үзэн. Утга байл яг зохицохгүй ч магадгүй нэг хий. 4000 gold дотор угсарсан болохоор нэг жоохон тийм байж харагдаж байна. За, тэгээд нэг иймэрхүү combo байна. Зохиход бол ингээл тийхүү зарагдана. Одоо гаргаж ингэхдээ эндээсээ ингээд одоо эндээсээ гаргаж ирдэг байгаа. За, ихэд харуулъя. Тийм, одоо Якузагийн шиг тиймэрхүү утга байгаа. Одоо Якузагийн хэлбэртэй утга. Якузагийн шиг. За, дараагийн combo болохоор нэг ийм combo байна. За, нэг 5 5 5000 gold, 6000 gold дотор угсарсан. Бэлийн нэг 4 биш 20 мянга юм уу, 20 мянган gold. Тэгээд утга нь болохоор тэгээд 4000 gold дотор хүрсэн тийм байгаа. Зөхөд бол ингэн. Тэгээд зөксний дараа ингэж эргүүлнэ. Тэгээд жоохон сонирхсуулсан бол уучлаарай. За, тэгээд дараагийн combo. За, дүр зурүүлж байгаарай. За, дараагийн combo ийм combo байна. За, энэ combo 5000-аас 6000 gold наас угсарсан. Тэгэл нэг юм хөө. За, тэгээд нэг юм хөө. За, зөхөл бол ингэ. Тэгээд бүлсэн тийм, одоо ингэ шууд ингэ зоосон адил. За, ингэсний дараах ингээ утгаа ингэж эргүүлдэг. Ингээд л. За, дахиад нэг юм шиг. Энэ утгаанд тэгээд одоо орсуудын юм барьдаг. Нугалдаг тийм утга байгаа. За, дараагийн combo. За, дараагийн.